Амбасхан үзэгчдээ орой мэндийг хүргэж байна. Олон улсын эмэгтэйчүүдийн баярыг угтаж Улаанбаатар төмөрт зам хувийн нийлүүлсэн нийгмийн хамт олонны төлөөлөлөөс өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. Сайхан бүсгүйчдээ энэ сайхан орой мэндийг хүргэе. Олон улсын эмэгтэйчүүдийн баярыг мэндийг хүргэе. Тэр Улаанбаатар төмөрт зам одоо хувийн нийлүүлсэн нийгмийн 75 жилийн энэ онд одоо тохиож байгаа. Үүнтэй холбоотойгоор дээрээс нь энэ хүү 3 сарын 8 буюу мартын 8-ны өдрийг тохиолдуулад бүсгүйчүүд маань дам бүсгүйчүүд маань оролцож байна. Тэгэд өнөөдрийн нэвтрүүлэгт бол хамгийн зоригтой гэсэн одоо бүсгүйчүүд ирсэн болоо гэж бодож байна. Гээд оролцогчдийнхөө төлөөллөлийг танилцуулъя. Улаанбаатар Төмөрт зам Политехникийн коллежийн ашиглалтын мэрэгжлийн багш Болорма. Эхний сууд дээр сууж байна. Зүтгүрийн дипогийн эмч Амар Жаргал. Замын 2 дугаар ангийн бичиг хэргийн ажилтан Наран Чимэг. Төмөр замын дээд сургуулийн багш Отон Зул. Хүүхдийн секторийн багш Амар Сайхан. Зорчигчийн вагон депо хүний нөөцийн мэрэгжилтэн Оюун Туяа. За хойтын өгнөөс дохиолол холбооны 2 дугаар ангийн инженер Наран Гэрэл. Кейтринг зочлог үйлчилгээний хилцсийн хангамжийн мэрэгжилтэн Оюун Дэлгэр. Эрчим хүч ус хангамжийн 1-р анги борлуулалтын техникч Хүслэн. Төмөр замын төв эмнэлгийн хэмж Хишиг Дэлгэр нарын хамтдаар хүлцээрсэн байна. За тэгэхээр бүсгүйчүүд маань одоо ирсэн байгаатай холбоотойгоор Улаанбаатар Төмөр зам Политехникийн коллежийн ашиглалтын мэрэгжлийн багш Болорма бас энэ хүү хүлцээрсэн бүсгүйчүүдээ бас ямар анги тэтгэлгүүдээс ирсэн байна, ямар хэсгүүдээс ирсэн байна. Тэгээд дээрэс нь энэ хүү Улаанбаатар Төмөр зам хувийн нийлүүлсэн нийгмилгийн одоо 75 жилийн ой болж байгаа холбоотойгоор ямар одоо арга хэмжээ явагдаж байна танаа дээр те хэдний одоо хэдэн сарын хэдэнд болох юм гэх мэдээлэл өгөөч. За сайн бацгаано Улаанбаатар төмөр замчтай. Юуны өмнө та бүхэндээ одоо олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг дэвшүүлье. За мөн энд оролцож байгаа бүсгүйчүүдтэй бас амжилт хүсье. За Улаанбаатар төмөр замын маань 75 жилийн энэ жилийн 6 сарын 6-ны өдөр тохино. За Улаанбаатар төмөр зам маань түүхэн дээд амжилтыг 2023 онд 32.4 сая тонн ачаа тээвэрлснээр ингээд түүхэн дээд амжилттай тогтоосон байгаа. За энэ ажлын хүрээнд бол маш олон ажил хийгдэн одоо 24 он бас маш их ачаа тээвэрлэхээр бид нар зорж байна. За энэ ажлын хүрээнд болохоор олон өртөө зүрлийнхэн замыг сунгах, уртасгах, дээр нь бас төлөвлөгөөгөө биелүүлэхдээ бол импорт, экспорт, орон нутгийн ачаануудаа бас төлөвлөгөөнд бүгдийн давуулан биелүүлсэн амжилттай байгаа. За сая замын дарга маань 220 мянган төгрөгийн цалинтай ээж гэсэн бас юм эмгтээчүүдэд зориулж гаргаж өгсөн. За ингээд өгшөө маш олон амжилтуудыг үзүүлж байна. За энэ ажлын хүрээнд 75 жилийн ойгоо угтаад олон сайхан тэмцээн уралдаан, ажлын өндөр бүтээмж, засвар үйлчлэгийг зориулж явуулж байгаа. Ингээд хамт олондоо баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. Олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. Дээрээс нь туудах болох 75 жилийн ойн баярын мэнд. Дахин хүргэе. За ингээд чакаг нэвтрүүлэг 3S бүрдэж байгаа эхний хэсэг болох зургтаа хэсэг маань эхлэхэд бэлэн болсон байна. Эхний багийг тайлснаа урьцгаая. Яг л ихний багийн Улаанбаатар төмөр зам Политехникийн коллежийн ашиглалтын мэрэгжлийн багш Болорма зурга зурж зүтгүрийн депогийн эмч Амар Жаргал маань тогтоо сан дээр суухаар болсон багш байна тий. За бас жоох нас заагаад бүсгүйгээ суулгахаар болчихш байна тий. Үгүй л дээ би гой зурдаг аа. Аа тийм үү. За та юусоо муухай зурдаг юм тий. Сайн таадаг юм байна. За тэр Политехникийн коллеж их сургууль гээд дээд сургууль гээд тустай байх шиг үү тий. Коллежээс одоо жишээ нь ямар мэрэгжлүүд нь гарч байна? Коллежээс мэрэгжлийн боловсрол бол техникийн боловсрол гардаг. За манай Политехник коллеж маань бол 5 техэмтэй. За 19 багштай, 14 одоо ажилтан удирдлагын хүмүүс байдаг. За бид нар болохоор дээд сургуулийн өмнөхтэй ажилтан бэлтгэдэг гэсэн үг. Тийм. 1200 оюутнуудтай бас. Аа, жаа. Тийм. За. Депогийн зүтгүүрийн депогийн эмч тэгээ танах хэрэг хичнээн ажилтнтай манах нийт
үйлчлэлтэй 1300 ажилчинтай. А 270 депо дээрээ юу эсвэл юм дээрээ? Депо дээрээ. Аа за. 1300 ажилчинтай 270 нэмэгтэй. А 1700 эрэгтэй ажилчтай байдаг. Одоо эмчнэр гэвэл хэдэн эмч? А эмчнэр гэхээр нэг их эмчтэй 5 бага эмчтэй ажилладаг. За. За тэгэхээр миний зүгээс хоёр үг өгнө. Үг хэлбрээр өгөхөөр тэрний та өөрийнхөө төсөөллөөрөө зурна гэсэн үг тийм ойлгомжтой. Ойлгомжтой. Сайн зурдаг гэсэн юм чинь одоо амжилт хүсье ямар ч тийм багтаа бүдрээ. Цаг явла. За амжилт хүсье. Эхний багийн оролцогч маань эхний минутанд онгоц. За тааж байгаа оролцогч маань сайхан ам хураг үзэх хилээд авах хэрэгтэй тийм. Тох. Өтөгий ирвэх юм. Амнасаа юмч аваа гарахгүй зураач маань. Шумуул. Цаг явсаар байна. Сон. Өө амнасаа аваа гарахгүй. За цаг агаст орчвол дараагийнхаа зурглаа оръё. Дээр хаахгүй. Дээрээ бити хаагараа. Зураачаа. Биеэрээ хаахгүй зогсчвол тий. Шуу. Цэцэг шууд цэцэгтэй юу аа тийм шүү гэж байна. Цацаг тэр бол цацаг тэр бол цэцэг навч аха гинэ за цай цай дуусаж байна. Шууд за за битээ хэлээрэ сууж гараа та сууж гараа. За тог ямар байна? Амар ээ. Аа гэж босолгүй гэдэг хэрэгтэй. Царцаа байна шүү дээ. Царцааны хөлийг харин тийм. Царцаа гэдэг ингэж аюу ойлгомжтой байсан юм байна. Ойлгомжтой байсан байна гэж. Хүснэг онцлог ус авах. Тийм таахгүй юм байна. Энэ юу гэж бодож байна? Хатан дээр хизээш таахгүй юм байна. One simple руу. Энэ one simple руу мөн үү? Хатан дээр ургаад идэв юм биш үү? Мөн шүү дээ. Энэ үү? Тийм. Би бол өөрөөч мэдэхгүй байна. Энэ юм one simple руу. One simple чинь арай нэг гоё юм шүү дээ. Энэ бол бадамлын хувь дээ. Энэ нууран дээр идэх чинь. Тиймэрхүү юм. Энэ одоо бадамлын хувь болчих жоо. Уу яг юу? Даа. Зураг зураг гэж би бас баттай юм аа. Царцаа. За. За тэгэхээр сая бол ямар ч оноо авч чадаагүй юм байна шүү дээ, тэ? Болиолд энэ шарж угаа авна. За. Тэгэхээр энэ ихний баг маань харамсалтай оноо авч чаддаг. Тэгтээ 2 дугаар үе дээрээс оноогоо нөхөд авах боломж байгаа шүү, за. Гомдолтой. Тов ямар байсан бэ сая? Амар байна бас. Амар байна. За. Яг хамгийн ихлээд бас ингээд сахиг хагалж байгаа баг гэхэр ч бас, тэ? Босод одоо ингээд оролцогчдод бол айц хөөц бас нэлээд л одоо бий болж байгаа гэж бодчих. Гэтэ дараагийн удаа бол та хоёр хоёлоо тогтоо санал дээр суу. Тийм. Бас юм бүр ямаа. Үгүйс бас хөшөө авах боломж байгаа. За өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөр болж байгаатай холбоотойгоор Улаанбаатар төмөр зам хувийн нийлүүлсэн нийгэмлэгийн бүсгүйчүүдийн төлөөлөлөөс хүрэлцэн ирсэн байгаа. За тэгээд хоёр дахь баг болох замын 2 дугаар ангийн бичиг хэргийн ажилтан Наран Чимэг маань зургаа зурж төмөр замын дэд сургуулийн багш Отгон зур цул маань одоо тогтоо саналэр суухаар болсон байна. Тэгнэ гинэ. За сая ер нь харлаа шүү дээ тий. Яахаар юм шиг байна. Дуу хоолон дээр бас анхаарах хэрэгтэй байна тий. Тог цохоор ч удаа тэгээд дуу хоолооч ер нь бартын доо. Ер нь өмнө тог цохолжсэн нь. Цохолж байгаа. Тохолж. Яа наа. Маш гоё юм одоо энэ сайхан ад завшаантай тэг 3 сарын 8-ны өдөр шүү дээ дээрээс нь тий. За багшийн хувьд тий. Төмөр замын дээд сургуулийн багш гэж байна. Сая политехникийн коллеж бол дээд сургуульд орох хүүхдүүдийг бэлддэг гэж байна тий. За төгсөгчд ер нь бас гадагшаа яваад байна уу юу? Гадагшаа явж сурах уу? Орос руу явж сурах гэж юм. Манай төгсөгчд бол нөгөө үндсэн мэрэгжил маань бол бид 8 мэрэгчлэр бол бакалаврын мэрэгчлүүд нэг бэлтгэдэг. А тэндээ орлол өшөө нэмэлтээр 2 одоо бүгд найрамдах хятад ард улс бол Оросын албаны улстай хамтарсан хөтөлбөрүүдэд хэрэгжүүлдэг. Тэгээд төмөр замын дээд сургуультаа сурчаад бас Оросын албаны улс хятад улсынхаа сургуулиуд төмөр замын сургуулиудад очиж бас суралцдаг байгаа. Өшөө яг хав бакалаврын мэрэгчлэр төгссөн оюутнууд маань бол бусад олон улсын сургуулиудад магистр болон докторуудад бол маш ихээр суралцж байгаа. За таны хувьд те замын 2 дугаар ангийн бичиг хэргийн ажилтан гэж те. За яг ямар ямар өдөр тутмын ажиллаад бас таны ярьж өгөөч. За Улаанбаатар төмөр замд маань бол телеграф зэрэг цахилгаан мэдээ дамжигддаг. Цахилгаан мэдээ нь бол нэг яаралтай шуурхай
дамжуулах хөвгтэй олон цахилгаан мэдээг хүлээж аваад даргаартаа танилцуулаад тэгээд даргаынхаа цохилтын дагуу инженер техникийн ажилтнуудаа тарааж өгдөг. Мөн өдөр тутмын ажилд маань бол юуны ирсэн бичиг болон байгууллагаас гадагшаа явах бичгээ бүртгэж дугаарлаж гадагшаа явуулдаг байгаа. Цахин болон цаасан хэлбэрээр. Тэгэхээр өнөөдөр ирсэн 10 бүсгүй маань бүгдээрээ нэг нэг бас баг танихгүй сүүчд байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Өөр өөр салбаруудаас ирсэн тийм. За тэгэд яаж сүүгээ тогтоо сандалтай суулгахаар болчихв? Хурцсан юм уу? Яасан юм? Үгүй. Аа яасан үдсэн юм уу? Яаж тааж үдсэн юм уу? Хоёулаа хоорондоо яриад за би зүрээ таая гэж зүрээлгэсэн. Хамгийн гоё хоолойтой тогтоо сандалтай суулгахаар болсон юм. Арай жоохон илүү зурдаг нь би бол тараах гэж суулгахаар. Арай илүү төвчөртэй суулгахаар болсон юм шиг шүү дээ. За ингээд хоёр дахь багтаа бүгдээрээ амжилт хүсье. Яама. Цаг явлаа. За. Хоёр дахь баг маань ихний багийн одоо бүтэлгүйтлийг үргэлжлүүлэх нь яах нь вэ бүгдээрээ харцгаая. За наран чимэг маань зурга зурж байгаа. Утан зул болоод зогсолтгүй сайхан. Бөмбөрцөг. Бөмбөрцөг бүр их их хэлбэртэй. За хилээд байх хэрэгтэй манай. Суужин. Утан зул минь. Утхан зул мэн гинэ. За. Цаг бишээ. Наран чимгийн амнаас ямар ч аваа гарах хэсгүү. За цаг хагастаа орж дараагийнхаа зурглаа оръё. Наран чимгээ дараагийнхаа зурглаа оръё. За. Үг үсэг тоо бичихгүй гэсэн байгаа. За. За манай утхан зул бол нүлээ. Бие чангалаастай сууж байгаа бол уус бол тавиастай сууж байгаа болоо тэ. За цаг дуусах тийшээ гам. Метал үржлэл цаг дуусах байна. Метал. За. Алтан гац. Ядчих нөө хүмүүс маань зурга мартсан байна шүү дээ. Энэ пицца чи юу вэ? Йоо. Яа, пицца чи. Сүлдээ олбоо зураг дээр нь. Энэ олбоо юм уу? Энэ чинь хөрөнгө чулуунууд өөрөө тавьчихсан. Овон дээр нэг хитэн чулуу хаваал л тавьж байгаа юм шиг. Энэ одоо ЕВ нүү те. Цаг шиг харагдаж байна. Яг цаг шиг л харагдаж байна. Тиймэрхүү те. ЕВ ингээд цаг цаг гэхээр нэг хэрэндээ хээ зураад байсан шүү дээ Монгол. Харин тэр за эцэл энэ одоо алтан гац юм уу эсвэл энэ өрөнгө юм уу? Медаль шүү дээ. Медальгээ таацна уу? Медаль нь медаль юм байна те. За энийг бол харах юм бол медаль болчих юм. Энэ бол жоохон яг дээрээс нь харах юм бол их танил юм харагдаад. Яг дээрээс нь харах суултур шиг байна. Хатад тоо нэг уустал харагдаад байна тий. За за. Хаанаас нь арах харсан чи юм янз янзаар хилэгдгээр юм гээд. Харамсалтай бас оноо авч чадсангүй. Тог ямар байна? Яа ястай амир. Авшингүй юм яа. Надад сонсож байгаа. Гүй амир эс амир. Манай баян. Амир эс за. Амирсан ингээд бүгднийх нь хоол онодын дараа ингээд сонсч үзээд тоон тооноор нь хин нэр илүү нарийнхан хоолоо илүү гаргасан байна бас үзнэ. За ингээд хоёр дахь баг нь харамсалтай оноо авч чадсангүй дараагийн гурав дахь багийг тайснаа өрийг бүгд амжилт. Яг гээ 3 дахь баг маань гарч ирсэн байна. Эхний 2 баг ямар ч оноогүй явж байгаа. Ингээд хүүхдийн секторын багш амар сайхан маань тогтоо сандал дээр сууж зорчигчийн вагон депо хүний нөөцийн мэрэгжилтэн оюун туяа маань сүрдүүлж гад зург зурхаар болсон байна. Хүний нөөцийн хүн ажилтаачин ярина шүү гэсэн юм. Юу гэсэн бэ? Яг нуу энэ үг хэлж. Юу гэсэн бэ? Тэгсэн. За хүүхдийн секторын багш хэр одоо юу гэж ойлгох вэ? Болхон Улаанбаатар хүүхдүүд секторын солон 236 цэцэргийн багш. Аа. Тэ харья. Сектор дотор хэдэн цэцэрлэг? Сектор дотор Улаанбаатар төмөр зам сектор 27 цэцэрлэг 4200 хүүхдтэй. Өө 27 цэцэрлэг. Тэ 27 цэцэрлэг. 4200 хүүхд ан секторч нэг л байгууллага. Аа. Тэнд дотор 27 цэцэрлэгтэй 4207 хүүхдтэй. Тэ үйл ажиллагаа явуулж байгаа. За. Зорчигчийн вагон депо хүний нөөцийн мэрэгжилт гэж байна шүү дээ. За, ер нь хамгийн сүүлд хэдэн хүн халуу та? Авир бацаа гадах. За, ер нь хүмүүсийг юугаар нь одоо ажлын одоо амжилтыг инчих юм уу те? За, би бол ер нь ярилцлаган дээр тэр хүний ур чадварыг ер нь тодорхойлохыг боддог. Техникийн шалгалт
анкетны шалгуулалтыг бол ингээд хийчихнэ. Яг ярилцсан дээр хувь хүн өөрийгөө хэрхэн яаж илэрхийлж байгаагаар нь дүгнж ажилд авахыг ер нь боддог. Дээрээс нь одоо мэрэгжлийн одоо танаас политехник болно. За дээд сургуулийг төгссөн байх хэрэгтэй тийм. Аа тийм шаардлага бол тийм. Манайхт байгууллага бол нөгөө хөдөлгөөнтэй холбоотой болохоор заавчгүй мэрэгжлийн сургууль төгссөн хүнийг ажилд ер нь авдаг байгаа. За ер нь сая зургнуудыг ол ойлгосон байх тийм. Аа ойлгосон. Ингээд нэг зурчих юм шиг байна л гэж бодсноо сая. Бас бодлоо бодлоо. Бодлоо. Та бас зурчмаар санагдсан уу? Яасан бэ нэг? Жохон төвчөртэй. Төвчөртэй. Би төвчөртэй. Та хэдэн хүүхдээ? Би 3 хүүхдээ. 3 хүүхдээ. За та? Би 1 хүүхдээ. За та тэгвэл төвчөртэй байна. Харахгүй. За. За ингээд 3 дахь багтаа бүгд амжилт хүсье. За анхаарч ороо анхаар. Цаг явлаа. Яагаад оюун туяа маань зурга зурж байгаа. Хүний нөөц мэрэгжилт маань зурга зурж байна. Хүний нөөц мэрэгжилт маань одоо ухаа зурсан ч шатаасан л одоо тэгээд. Сэнтэтэй. За хэрвээ зөв таасан тохиолдолд доор нь зөвлөх ёстой. Таацсан уу за. Юу гэсэн үг вэ? Засан ширхэг. Засан ширхэг бүтжиг наа гэсэн юм. За. За ямар ч юм ихний оноо штэ тий. Аха. Ихний оноогоо авчлаа. Манай зүгээр нэлээд тайван сайхан зурдаг зүгээр байна аа. Болхон. А хөөхэн би амтын юм уу санд ширээ санд юм уу жоохон тат нэг юм зураад л ашиг цаг ахстаа орсон байгаа. За бусад оролцогчд маань тэндээс хилж өгөхгүй. Өсөлж байгаа мартсан шүү дээ голд нь орсон бужигнуулж ич багт шүү те. Харин амтын ч юм уу юу юм бэ? Холгон шиг хагнаа таа. Аа яг нэг юм би төгс төгчлээ гэсэн шиг өөр юм зурхгүй зогсоод шүү те. Холгон за цаг дуусаж байна. Цаг дуусаж байна. За. Сая ер нь ингээд кино театрт үзчихсэн болол бүр дээ. Кино үзчихээ гад айх юм бол таныг ойлгох юм бол тест бүгдээрээ айц очихоор сонсогдчихжээ штэ. За энэ дарда цасан ширхэг юм уу? Тийм. Тэндээс нэг харагдахгүй байна. Энд ирсэн чинь цасан ширхэг. Нэг юм сонь тор мор шиг юм. Үгүй би бол шууд хараад эмгэл байна. За бас нэг эмгэл байна. Ямар ч юм мод ингээд ер нь хүүхд ингээд зураад хөөр. Юу ч юм дээ одоо моддыг дээрэс нь гацуурыг дээрэс нь харуулдаг ингээд харагдах юм шиг сонь зурсан байна. За дараагийнхан тав юу гэж бодож байна? Юу вэ? Жом. Холгоно. Жом чиг олоо. Жом чиг олоо. Юу байсан бэ? Жом. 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 Хулгаа шиг байгаа зүгээр. Энэ үс чинд ороод хамаг үснөөсөө хавцсан жом шиг л юмар. Энэ ч одоо юм юу муутай штэ. Тэмтрүүл өдөртэй тий. Тий, тий, хэдэн үлттэй юм бэ? Энэ шиг 60 үлт чиг л. 60 үлт би бас 60 үлт гэж. Энэ шиг нэг атар талах ам ороод алхаад явж байгаа шим шиг харагдаад тий. Гэхдээ өөрөөсөө таахаар л зурсан байна. Таахаар зурсан байна. За ямар ч гэсэн анхныхаа оноог авч чадлаа. Баярлалаа. Анхны оноо. Тэгээд дараагийн дүнд багийн тайлбар. Тэгээд дөрөвдүг баг гарчирсан. Өнөөдөр Улаанбаатар төмөрц зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн бүсгүүчд оролцож байгаа. За тэд бас энэ ондоо 75 жилийн аваас тохиож байгаа. Дахин баяр хүргэе тав хүндээ. Тэгээд дохиол холбооны 2 дугаар ангийн инженер Наран Гэрэл маань тогтоо сандал дээр сууж кейтеринг зөвлөх үйлчилгээний хилцсийн хангамжийн мэрэгчтэн Оюун Дэлгэр маань зурга зархуулсан байна. Та ярьж одоо энэ тоогоор ингээд та хайрцах нь штэ тий. Та ч одоо юу гэж штэ. Дохиол холбооны гэж штэ. Уг нь дохиол холбооны үүч энэ дээр ингээд суув. Дохиогоо өгчих хэвчтэй юм шүү. Дохиогоо биеэр авах гэдэг. За, зургтай гайгүй гээд байгаа юм шүү дээ. Бас энд яг зургч байгаа хүмүүс бол амны бидтэй хүмүүс юм байдаг шүү. Ягаад гэхээр нөгөөхийг ингээд ухааруулаад синхронлцсан байдаг аахгүй. Би чаднаа. За, манай оюун дэлгэрийн хувьд бол кейтеринг зохион байгуулалт үйлчилгээ. Зочлог үйлчилгээ гэж чинь тий. Тэр танах чи кейтеринг үйлчилгээ байд юм уу? Бага. За. Манайх болохоор 1951 оноос хойш Улаанбаатар төмөр замын дэргэдэх нийтийн хоол нэртэйгээр анх байгуулагдсан. Одоо болохоор кейтеринг зочлох үйлчилгээний хилтэс болсон байна. За. Одоо хоол ундны тал дээр болохоор ер нь ажилчдын цайны газар болон Ганзам ресторан, Улаанбаатар вокзалын ресторан. Аа, нөгөө вагон дотор биш үү? Тий, вагон доторх вагон ресторандад бас бүгд. Манай вагон ресторанд ер нь хитэн төрлийн хоол өгч байна. Одоо ойр дөрөсөд тэр ресторанаар орж үзээгүй юу болж байгаа мэдэхгүй байна л та. Гоё болсноо доторх интриг нь гоё шинжилж юм шиг. Үгүй. Яг гоё. Хуучтай. Яг хэвээрээ л хошнороо. Йоо, яг гоё. 24 75 жил яг
тохиолдуулаад энэ жил 103 болон 102 дугаар вагоо ресторанник ер нь иж бүрэн зохицуулахаар төлөвөнд тусгацсан энэ жил хийхээр төлөвлөж байна. Шинжилсэн тийм. За за энэ жилийн сүүлээр нэг очиж үзье да. За юу тохиолдол холбооны 2 дугаар анги инженер гэж тийм. За яг ямар байгуулга нь 1972 онд байгуулагдсан байгаа. За тэгээд 22 онд нийт 50 жил байгаа үед тэмдэглэсэн. Ерөнхийдөө болоод нэг галтгийн хөдөлгөөн өдөртөн зохион байгуулахыг үйл ажиллагаа хийн. Одоо өөрөөр хэлбэл нэг дохио гэдэг юм уу тий. Тэр яаж дохиог асаах уу, аль замаар нь явуулах, сум нь яаж ирэх үү гэдэг бүгд нь манайхаа өөрт нэгэд схем зургаараа манай нэг инженерүүд зурж боловсруулад тэгээд тэр үйл ажиллагааг ааха. Ер нь галтгийн нэг хөдөлгөөн өдөртөн зохион бол өдөртөн зохион байгуулах газар тий. За ингээд тогтоо тогн цахиулгад бил нү та. А Мартин нэмэр аричтай. Аричтай. За яг хөөгээд. За ингээд бүгд нэг дөрөвдөг багтаа амжилт үзье. Анхаар. Цаг явлаа. За ингээд дөрөвдөг баг маань ер нь ингээ хойшлоод ирэхээр хүмүүс алга ташхаа болоо. За за гээд гих гэдэг. Дөрөвдөг багтаа бүгд нэг сайхан алга ташаад амжилт үзье те. Ингэрүү. Ингэрүү. За үг үсэг тоо бичгүй юу боллоо? Алга ташчих хооронд зүйлцсэн байх юм. Гү гү. Таасан байдаг байгаа. Ухрааж үзнэ гэд. За дараагийн зураг. Юу зурж байгаа юм? Эхний оноогоо авчлаа. Ямар ч гэсэн бас хоосонгүй. Хоёр оноо. Нэг зургийн дээр хоёр оноо. Юу юм бэ? За амнаас ямар ч аваа гарахгүй. Оноо бас. Цаг ахсад орсон байгаа. Цаатын игнэн дээр дахиад зурцсан ч болно. Оо зурэгт дилегц компьютер процессор. Профессор, процессор гэж. Процессор. О, ток 200. Ток 200. Яна юу юм бэ? Пэч билетик. Пэч билетик бас төгөөд шүү. За, цаг дуусаж байна. Пэч биш юм уу? Цаг дуусаж байна. Яа! Яа, би мэдчихлээ. Би очлоо. Яа, би очлоо. Босоод ирчихсэн шүү. Ямар амар юм бэ ёо? Энэ юу чөтгөлөг юм зурснаа юу болч байна? Яаж халааш уул энэ ингээ компьютер лөө хийгээд байгаа хөөхгүй юу? Компьютер лөө хийгээд дээштэй нэг 220 балаа шигч. 220 педетиктэй балаа шигч хийгээд байгаа шүү дээ. Ямар юм бэ? Энд гэхдээ энэ балаа шигэд ямар хөөрхөн балаа шиг. Харин бүр компьютер юу сайн. Настай хүмүүсийн жин тавьдаг нэг халуун хүүхэн жин тавьдаг юм шиг юм хийчихсэн байна. Гэхдээ уул энэ ингээ компьютер энэ гар нь байгаас дээ ингээ компьютер лөө хийгээд байгаа хөөхгүй юу? Хийгээд байгаа юм байна. Бас яг сум зааж бас моолн тээ. Тий. Тий. За. Энэ сони юм зураад юу болсон? Энд юу гэсэн? Кингрүү. Кингрүү бас болж байна тий. Өөрний шиг юм зураад зурх хэсэгсэн чинь таачсан байна. Орцогчтой амжилт хүсье гэдэг алгадчихсан чинь юм шиг. Тий. Таацсан байж дгийг. За бид ямар ч гэсэн 2 оноог авч чадлаа. Тог ямар байна гэж. Амар байна. Амар байна. Дараагийн багт юу гэж хэлмээр байна? Сайн. Зэгээс тав дахь бага бүгдээрээ тайлснаа үү. Зэгээс тав дахь баг гарч ирсэн байна. Олон улсын эмгтээчүүдийн баяраар бүсгүйчүүдийг тогтоо санал дээр суулгаж уучлаарай та бүхнээс. Дахин дахин уучлахгүй. Мөрөх юм уу? За ингээд сүүлийн баг эрчим хүч ус хангамжийн 1-р анги борлуулалтын техникч хүслэн тогтоо санд дээр суухарулсан байна. Төмөр замын төв эмнэлгийн их хэмж хишиг дэлгэр маань хоолоогоо засч басаа. За би биш байгаад гэл мэдрүүлэх гээд тахчих гэжтэй. За зураг зурхаар болсон байна тий. За төмөр замын төв эмнэлгийн их хэмж гэж штэй. За ер нь хэдэн эмчтэй танах? Манайх одоо 400 гаруй эмчтэй. Төв эмнэлэг чи одоо энэ төв эмнэлэг Улаанбаатар төмөр замын эмнэлэг гэдэг. Тийм манайх төмөр замын 16,000 ажилчид эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхийн хамт мөн тухайн нутаг дэвсгэртэй байгаа хүмүүстэй холбоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлдэг. Мөн шовн зам дагсан буюу төмөр зам дагуух байралтай төмөр замчдын ар гэр болон тухайн нутаг дэвсгэрт оршин шууж байгаа хүмүүст тусламж үйлчилгээг үзүүлдэг байгаа. Одоо жишээ нь эмнэлгүүд бол бүгд өөрөөр хэлбэл юм онцлогтой ч гэмээс бол ямар нэг техник технологи эсвэл ажилчдын ур чадвараар ч гэмээс бас нэг онцоороод юм л да. Танайх одоо юу гараа онцоорч байна? Манайх бол амбулаторын тусламж үйлчилгээнээс гадна нэвтрүүлэг үйлчлэг дасан нийт 13 дасгаар бол тусламж үйлчилгээг үзүүлдэг. Амын шугам зам буюу хөдөө ор нутгийн 7 салбар нэгжтэйгээр босод эмнэлгүүдээс илүү онцлогтой гэж бодож байна. За. Эрчим хүч ус хангамжийн 1-р анги борлуулалтын техникч. За, эрчим хүч ус хангамжаа одоо борлуулах юм уу? Тийм. Эрчим хүч ус хангамжаа ер нь цогцоор нь цогт нь авч явдаг гэсэн. Манайх
хойд хилээс тавтын постноос хаваалаад урагшаа бахан гавчлах нийт 7 шугам замын 7 хэсэг төв дээрээ 5 хэсэг нийт 12 хэсэгт хуваагдчих ажилдаг. Тэгээд энэ хэсгүүд нь болохоор эрчим хүчээ борлуулна, бас усаа давхар борлуулна. Төмөр замын найдвартай оо цахилгаанаар хангана. Төмөр замын хэсгүүдийг бас төмөр замын хэрэглэгчдийгээ бас цахилгаанаар хангадаг. Усаар яаж хангах юм? Энэ зүгээр дүнгүүр энэ дулааны станц дээрээс авчдаг юм уу? Үгүй үгүй. Тустай юм уу? Тийм. Өөр ус. Ус нь бол нэг одоо хутгууд гаргаад явдаг шугам замуудаа ер нь бол зам дагуудаа. Тийм. Шугамын хэсгүүдтэй. За, хэр удаан ажиллаж байна? Жил гарна. Жил гарна гэж байна. За, ажил нь таалагдчихэв үү? Таалагддаг. Яа тий одоо ингээд иж тийшээ байнга явж байна шүү дээ. Аа, би нөө нэг юу яд авах төвдөө ингээд байрнууд хариуцаад хэрэглэгч хэрэглэгч дүүлчлэх төвтэй ер нь хариалагдчих ажилдаг. За. За ер нь тогтой санал дээр сунхаар болчлаа шүү дээ. Ямар хөөс юм. Цахилгаантай хоёр болохоор. Цахилгаантай хоёр болохоор тий. За ингэж дээрээс нь шилчил нөгөө эдний шилчил бас юм төмөр арантай юм байна. Төмөр илүү үн гэж. Дээрээс нь шүдний автрадаар тавчаад илүү мэдрэх болов уу гэж бодож байна тий. За таны хувьд бол ер нь гайгүй зурчин л гэж бодоод байгаа юм биш тий. Зурчин аа. Цагийн сүлд хийжээ юм зурчтай. Аа 10 жилийн өмнө л. 10 жилийн өмнө юм. 10 минутын өмнө зураагүй нүүр мөрөн дээрээ. Аа тэр бас таасчихлаа. Тэрнийг бас таасч байна тий. За ингээд сүүлийн багтаа бүгд нэг амжилт хүсье. Хар. Цаг явлаа. За сүүлийн баг маань тэр амжилттай зурга зурхан дээ. Их л том юм зурж байна да. Соронд. Үүш ихний оноогоо авчлаа. Баяр хүргэе. За 10 секундын дотор ихний оноогоо авсан байна. Дараагийн зур амаара ямар нэг юм шивнж мэнэт байгаа юм шиг үстэй бас сайн харж байгаараа таа юм. Гал. Хоол. Мод. Гал. За ихний оноо авсан байгаа. Хоол урах тогоо. Цаг харцгаа. Ногоо. Ногоо гал. Яаж ямар сонир сонир үсэрч таагтаад байна те. Дүг үсэг тоолчгүй. Түүдэг. Цоорхоо шүүдэг хасах. Түүдэг. Бөөрхөн юм. Хийгээд бондолгоод байгаа юм уу да? Хоол хурах. Төмс лоо. За ямар ч тийсэн тагаал хилээд авах хэрэгтэй. Монгол улсын газрын зурагч юм шиг юм зурагт. За цаг. Хоол хий. Цаг дуусаж байна. Цаг дуусах юм байна. За юу болч вэ? Тог гайгүй юу? Би бас бүсгүүчүүдийг бодоод бас арай баг тог өгөөд байгаа тий. Айгаа юу тий. За энд соронз байсан байна тий. За соронз бол ойлгомжтой нэг юм ойлгомжтой. За энд юу байсан гэж бодож тав хүн? Ор юм уу? Ор юм уу? Ах гэсэн шүү дээ. За тэндээс сайн хилээд юм. Хорхог юм уу гэдэг шүү дээ. Боодог хорхог. Энэ юу дөрүлж дөрүлж чи чулуу. Хөлийг юм хэлсэн. Чи чулуу болоо яа хавар. Хай газрын хавар юм чулуу болоо. Хоорч байгаагаар бодох хийгээд байна. Энэ юу юм? Гал юм уу? Гал энэ ойлгоц юм аа. Яг таах гээд исэн ах сая. Төмс лоон гээд таачих гээд байгаа бол Монгол улсын газар зөвсөн чи төөрөө явчихсан юм шиг. Йоо, за за. За ямар ч гэсэн 2 оноо хоосонгөө 2 оноо авч чадсан байгаа. Ингээд сүүлийн баг маань. Дараагийн 2 дахь үе маань ихэд бэлэн болсон байна. 2 дахь үе бол амны хайрцах үе. Унших үе байгаа. Ингээд амны хайрцах унших үе дээр хорцогч маань бүгдээрээ маш олон оноонуудыг цуглуулах боломжтой. Ингээд 2 дахь үедээ бүгдээрээ хайрцгаая. Чагаг нэвтрүүлгийн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн энэхүү тусгай дугаарт маань Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн одоо нийгэмлэгийн хамт олон бүсгүйчүүдийн төлөөлөлөөс оролцож байгаа. Ингээд 2 дугаар үе маань эхэлж байна. 2 дугаар үе дээр болормо амар жаргал манаар маань одоо эхний үе дээрээс оноогүй явж байгаа. Энэхүү 2 дугаар үе дээр 90 секундын хугацаанд 10 үгийг амжилттай тааж таалгаж чадсанаар 10 оноог авах боломжтой гэдгийг хэлмээр байна. Хамгийн өндөр оноотой үе гэсэн үг. За ингээд болормо амар жаргал нартаа бүгдээрээ амжилт хүсье. Анхаар цаг явлаа. Үгээ гитэн. Юу алга ташсан сууж байна за. Үгээ хараад хэлэн штэ. Цаг явж байгаа. Үгээ заавал хэлэн шүү. Үгээ заавал хэлэн. Бэлгэвч. Ямар юм уу таарад таач ба. Ноолуур, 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 ноолуур.
Шүдний чулуу. Шүдний чулуу, чулуу. Шүдний чулуу. Чулуу, шүдний чулуу. За, 3 оноо. Үзм. Үзм, үзм. Зомби. Зомби, зомби. Зомби, зомби, зомби. Монос, монос. Мотоцикл. Монос. Монос. Борцог. Монос. Шорлог. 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 Гараараа дүрсэн ч жолоо. Шорлог. Тоног. Шорлог. Шорлог. Шорлог чинь ихний хөтөг ямар байх вэ? Шорлог. Тарг. Цагцаа. Тарг. Тагтаа. Тарг. Тарг. Витамин. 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 Мотоцикл. Мотоцикл. Таван оноо. Зомби. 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 Тарак. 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 За ихний баг маань 6 оноог авч чадсан байгаа. Дараагийн баг болох Наран Чимэг Отхон Зул нар гарч ирэхэд бэлэн болсон. Эдний баг зурх таах үедээс оноогүй. Гэхдээ энэхүү 10 ононы үедээс хэдэн оноо авахыг бүгдээрээ харцгаая. Амжилт хүсье. За. Тагавда. Үгээ хэлээ шүү заавал. Хэрэм. Бук. Мор. Могой. Бук. Бук. За. Автар. Автар. Yes. Кит зураг. Зураг. Кит зураг. Тэ зураг. Шонхор. Могой. Шонхор. Шонхор. Ноутбук. Компьютер. Ноутбук. Ноутбук. Ном. Ноутбук. Ноутбук. Сүүлийн ном дээр ч одоо бас бичдэг болчиход. Сэрэ. Сэрэ, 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 сэрэ. Жимс, жимс, жимс. Морин хуур, морин хуур. Кактус. Арил, аз, кактус. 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 Хэлгаан. Кактус гэж. Хомут, хомут. Хомут. Үгүй. Кактус. Амгар аруул. Кактус. Хатгай. Хатгай. Кактус. Өргөс. Төхөөл. Цэцэг. Кактус. Кок. Захилгаа. Кактус. Юу вэ? Кактус. Яна бүтүүлж. Кактус. Эрүүл. Баг маань 8 оноог авч чадлаа. Одоогийн байдлаар бас хамгийн өндөр онолтой явж байна. За ингээд амар сайхан оюун туяа нар маань гарч ирэхэд бэлэн болсны эдний баг зураг таах үе дээрээс 2 онотой. Одоо 10 ононы даалгавар биелүүлснээр 12 онотоор бил ялагч болох боломжтой. Амжилт хүсье. Анхаар. Цаг явлаа. Yeven. Jimis. Yeven. Yeven. Jimis. Yeven. Adam. Гараар дүрсэлж байна. Педикюр. Усаа үзм. Педикюр. Гараараа дүрсэлж үзүүлээрэ. Педикюр. Педикюр. Бат. Биш. Педикюр. Үзм. Зөө зөө. Хомсол. Их хурал. Утас. Үзм. Камер. Хям, хям. Камер. Хям. Одоо дүгчин шүү. Камер. Гараараа. Жихэт, жихэт. Биш, биш. Хөгжим шумуул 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 аха ихний оноо шумуул тал ингээд тал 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 шуур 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 тооны машин а тооны машин бас мөнгө тооны машин салют салют хөгжим салют баяр Хэрм яс мэлхий шатар
Yemin зүг бар тоо. Yemin. James. Yemin. Түстэй чи Yemin гээ. Yemin. Хаа. Хаа. Yemin. Өнөөдрийн нэвтрүүлэгт Улаанбаатар төмөр зам хувийн нийлүүлсэн нийгэмлэгийн хамт олонны төлөөлөлөөс бүсгүйчд нь оролцож байгаа. За ингээд нэвтрүүлэгт оролцохыг хүссэн байгууллага хамт олон найз нөхдөрөө доор гарч байгаа утсаар холбогдоод дараагийн дугаарт оролцох боломжтой байдгийг хэлмээр байна. Мөн Чакак Social TV хаягаар та бүхэн бас санал бодлоо ирүүлэх боломжтой гэдгийг хэлмээр байна. За ингээд амар сайхан оюун туяа нар маань 4 оноо авснаар өмнөх 2 оноотойгоо нийлбэр 6 оноотойгоор нэвтрүүлгийг өндөрлөж байна. Наран гэрэл оюун дэлгэр нар гарч ирэхэд бэлэн болсон байна. Амжилт хүсье бүгдээрээ. Анхаар цаг авлаа. Ятаг шанц. Хий оноо. Ирвэхэ. Самбар, самбар. Босхгүй. Өтгөн. А. Манай бүсгүй өнгөлж үзүүлж байна. Савх, савх. Үзэг удирлах. Хөгжим. Хөлбөн бүг. Зурвана. Амур. Жолооч өрүүл. Үг үсгэр. Бүрэс хуч. Палас, палас. Ундук, ундук, ундук. Пандар ундук. За дөрөвдөг баг нь амжилттай 9 оноо авч өмнөх 2 оноотойгоо нийлбэр 11 оноотойгоор хошуулж байгаа. За ингээд сүүлийн баг болох хүсэлэн хишиг дэлгэр нар гарч ирэхэд бэлэн болсон эдний баг 6 тах оноо үдэрэс 2 оноотой явж байгаа. 10 онооны даалгаврыг хэрхэн биелүүлэхийг бүгдээрээ харцгаая. Өнөөдөр олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр байгаа. Тэгэхээр яг дэрэгдээ байгаа бүсгүйчүүдийг бүгдээрээ бүгднийгээ сайхан баярлуулаарай гэж эрчүүдтэй хэлмээр байна. За ингээд сүүлийн багтаа бүгдээрээ амжилт хүсье. Сайн уу? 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 Баа. Уу? Баа. Аа. Хий оноо. Бүтэн. Бүтэн. Сарнц. Сарнц. Сар. Сарнц. Жарл. Сарнц. Жарлан. Сарнц. Хол. Хол. Сарнц. Сарнц. Бут. Бута. Бут. Бут. Эсхи гутал. Гутал. Эсхи. Гутал. Эсхи. Эсхи гутал. Эсхи. Эсгээ гутал. Эсгээ гутал. Аа, окей. Принтер, принтер. Принтер, принтер. Хэрэгжин, принтер. Принтер. За. Гал тэрэг. Гал тэрэг. Одоо тэрийг маш. Гал тэрэг. Гал тэрэг. Гал тэрэг. Гал тэрэг. Гадас. Гал тэрэг. Тэрэг. Зам, төмөр зам. Гал тэрэг. Гал тэрэг. Ээ. Хава оноо. Аяг. Алим. Аяг. Усух. Усух. Аяг. Ээрэг. Ээрэг. Аяг. Ээрэг. Аяг. Аяг. Окей. Хөрг. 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 Окей. Эсхий гутал. Эсхий. Аа. Принтер. Бэли. Принтер. Би. Принтер. Принтер. Бидээ. Принтер. Хивч гаргана. Хивч принтер. Принтер. Адуу симтүүчдийн баярыг тоолдуулн. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн одоо бүсгүйчүүдийн төлөөлөлөөс өнөөдөр нэвтрүүлгээ оролцож байгаа. Ингээд энэ жил бас 75 жил тохиож байгаа гэдэг дахин дахин дуулгамаар байна. За ингээд сүүлийн үедээр хамгийн өндөр оноотой Наран гэрэл оюун дэлгэр нарын баг гарчирсан байгаа. За тэгэхээр X бүрэнхийн тоглоомыг хоорондоо өрсөлдөгч одоо тоглох хэвээр. За
одоо нэг түрүүн болол нэг баг байжсэн болол одоо тус тустай хоорондоо өрсөлдөнө гэсэн. За тэгэд та бол X-ийг авсан байгаа. Та бол бүрэнхий. Тэгэхээр энэ орд байгаа энэ хөө шон хэлбэр дээр хааш хаашаага дөрв тэг босоогороос ч тэр сигнал дарааш тэр одоо дөрвийг тавьж чадсанаар ялагч болно гэсэн. Тэгхийн тулд хамгийн түрүүнд ээлжлээд энэ хөө савта усыг босгож тавих хэрэгтэй. Хэрвээ та эхлээд босгож чадахгүй бол дараагийн оролцогч маань ингэж ээлжлээл чадахгүй бол дахиад ингэж ээлжлээл ингэ гэсэн. Ойлгомжтой юу? За, амжилт хүсье бүгдээрээ. За, хинээс нэгдэх үү? Диснес нэгдэж оруулаад. За, тий. За. За, наран гэрлээс. Тий. Оо, танаас. За. За, эхлэе. За. Цаг байхгүй. За, болсонгүй. За. Толгоогоо хагалуулчих юм шиг санагдаад байна. Хитрхи дээшгээ шидэл бас. За. За нэг таныгтэй тав. Оо, за болсонгүй. Ага хит ирүүлээд байна. За, хоёр л өчт. За. Үсрүү маань дараагийн шиг хааж өгөх хэвчтэй. Тэнцэгч боломжтой. Тэнцэгч боломжтой. За. За хаах хэрэгтэй болж байгаа шиг байна. Яах юм бол. За хаан тавих юм байгаа мэдхгүй байна. За. Дахиад. Та одоо босоогоор болох боломжтой байна. За хоёр оролцогч маань өсөлтөөл магадгүй нэг хаан шидэт байна. Зя. Зя бүр арга ивийн олчлоо шивгч. Зя. Цангчээр одоо тэнцчих юм гэсэн үг шүү дээ. За тэнцсэн гэсэн үг. За тэгэхээр тэнцсэн учраас дахиад нэг. Зя. Оюун дэлгэрийн бүр гарт очлоо шүү. Ихч бүр гар нь юу болчихоо? Гарант нь ямар нэг юм орчихоо яаж вэ? Үгүй бүр. Бүр боосон дээр гүрчлээ тавьчих шүү дээ. За, ихч бүр байх. Ихч бүр хальчихоо яаж вэ? За, ихч ото. Яа. За. За, одоо яах юм бэ? За, одоо шансгүй болчихсон. За гэхдээ танд бол шанс байгаа шүү дээ тийшээгээ. Тийшээгээ одоо хаах үлдсэн байна. За. Тэ одоо дараалтад очих юм бол. За одоо энэ дэр хэрвээ тэнцэх юм бол тэгээд хамгийн түрүүнд нь одоо босчих одоо цаваа босгосон яддаг үү. За. Болох нь юу юм? Ивийн олж гинүү. Аа юм. Болохоор байна. Өчлөс болох юм байна. За. За. Хөөе, гадаа ташгаа тийшээг очоод. Хөөш. Халаач штэ байт. Одоо өнгөрсөн. За, өнгөрсөн, өнгөрсөн. За. Тайсна, тайсна. За. Тий. Сая яагаад тийм сонин газар авах гэж чи одоо бас хаана авах явах бол бичиг дээр энэ эмгэгтэйчүүдийн таахад юу нэг бэрх юм аа. За тийм шиг авах чи. За энэ дээрээс одоо ингээд тэнцчлээ гэсэн үг тий. За одоо энэ дээр хуруудад дийлсэн бизнес нэгтлээд хамгийн түрүүнд энэ савыг босгосонд нь ялдаг үү. За. Зэрч юм бүр. За. Та хамгийн түрүүнд зөвлөлтөө босгож чадах юм бол гэсэн үг шүү дээ. Хамгийн түрүүнд босгоч. Саваа босгоч чадах юм бол. За та. Хин нэг хамгийн түрүүнд саваа босгоч чадах юм бол шууд ядагчаад дуулах гэдэг. Гэхдээ. Яс. Агаар хит эргүүлэх гээд байгаа юм. Зөө. Яс. За. Яа! Наран гэрэл дахиад холбооны 2 дугаар ангийн инженер Наран гэрэл маань ядагчаар тодорч байна. За. Yeah.
ингээд Монголын бүх сайхан эмэгтэйчүүдтэй, Улаанбаатар төмөр замын нийт бүсгүйчүүдтэй, ээждээ, охиндоо, политехникийн коллежийн багш эмэгтэйчүүдтэй, олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрийн мэндийг хүргэе. Мөн Улаанбаатар төмөр замынхаа 75 жилийн ой зориулаад бүх нийт 16 мянган Улаанбаатар төмөр замчтай бас баярын мэндийг хүргэе. Хүргэе. За ингээд олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрийн тусгай дугаарт маань Монголын Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн хамт олонны төлөөлөлөөс дандаа бүсгүйчүүд маань оролцлоо. Ингээд зоригтой, төвчээртэй сайхан бүсгүйчүүд маань оролцлоо. Та бүхэнд олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг дахин хүргэе. Ингээд Чагаг нэвтрүүлгийн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөрт зориулсан тусгай дугаар маань үгээр өндөрлөж байна. Ирэх 7 хоногийн цоо шин дугаараар эргэн уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Баяртай. За баярлалаа. Баярлалаа.